Монгол улсад цорын ганц албан ёсны эрхтэй XO Imperial хүүхдийн сүүн тэжээл, мөн Шинэ Зеланд улсын Яманы сүүн тэжээлийг одоо албан ёсны эрхтэйгээр Монгол улсдаа худалдан борлуулаад 6 дахь жилдээ орж байгааг та бүхэнд дуулахад таатай байна. Дөнгөж 6 сар хүрээд анхлан бор хоолнд орж байгаа хүүхдийн хамгийн олон нэр төрлийн бүтээгдэхүүн манайд байдаг. Нийтдээ 60-аад нэр төрлийн бүтээгдэхүүн байна. Үүний хамгийн анхлан иддэг цэвэр будааны органик жигнэнгүүд гэхэд дөрвөн нэр төрөл байж байна. Гэх мэтчлэн одоо пестицид агуулаагүй үр тарианы шахмал амттангууд гээд 7 нэр төрөл хүртэл байж байдаг. Хамгийн голлох бүтээгдэхүүн болох таван төрлийн хүүхдийн нэмэлт ангир уураг суурьтай ашигтай бактери болон за витамин D, цайр болон кальцийн агууламж өндөртэй ийм таван төрлийн маш одоо онцгой нэр төрлийн бүтээгдэхүүнүүдийг манай компани цорын ганц эксклюзив эрхтэй улсдаа импортлдог. Хоолны дуршлыг маш сайн нэмэгдүүлж өгдгөөрөө хүүхдийн өсөлтийг маш сайн дэмжиж өгдөг бүтээгдэхүүн байгаа. За, XO гэдгээр нь манай монголчууд бол ихэнх нь мэдж байгаа. Манай үндсэн бүтээгдэхүүн байгаа. За, тэгээ дээрэс нь Шинэ Зеланд улсаас манай Монгол улсад албан ёсоор орж ирдэг Signature Яманы сүүн тэжээл гээд байж байгаа. 800 г-ын савлгаатай болон XO нь аялал зугаалганд авч явахад хамгийн тохиромжтой анхлан уух байгаа хүүхдүүдэд зориулсан ширхгийн савлгаатай гэж байдаг. Хүнсний чанар, аюулгүй шаардлагыг хангасан чанарын маш олон сертификатуудтай, түүн дээр HACCP, ISO, ЛОХО сертификатуудын чанарын шаардлагыг хангасан ийм бүтээгдэхүүнүүд байгаа. Солонгос улсын цагаан идээ гэдгээр аягүй онцлогтой. Дөрвөн төрлийн хатаасан йогурт буюу ашигтай бактерийг 25 сая хүртэл агуулсан. За, цэвэр 100% бясалган амттангууд байж байгаа. 100% алим, лийр, гүзээлзгэнээр хийсэн, хөлдөө хатаах технологиор гаргаж авсан хүүхдийн шүлсэнд уусдаг ийм гурван төрлийн жимсэн чипс гэж ярьдаг. Монгол хүүхдүүдийн хамгийн их идэх дуртай манай best seller бүтээгдэхүүн буюу долоон төрлийн үр тарианы амтны мини загвар. За, энэ нь болохоор сүүтэй болон нэрстэй, гүзээлзгэнтэй гээд гурван төрөл байдаг. Энэ маш гоё амттай. Одоо халуун будаан дээр хүүхдүүд нунтаг ийм одоо далайн байцааг асгаад иддэг байдаг шүү дээ. Одоо тэр амтыг агуулсан жигнэмэг хэлбэртэй гарсан далайн байцааны жигнэмэг буюу снэк. Энийг заавал хүүхэд гэхгүй, том хүмүүс идэж болно. 12 сараас дээш хэрэглэдэг хүүхдийн нухаш буюу зутан будаа болон бусад одоо хүнсээр баяжуулсан ийм зутан байгаа. Ямар нэгэн нэмэлт сахар, давс агуулаагүй, байгалийн нэмэлт орцгүй органик ийм бүтээгдэхүүн байдаг. Каре болон Солонгосын ханан үхрийн мах рисотто соус буюу халуун ногоо агуулаагүй, дотроо хоёр хүний порцоор савлагдсан ийм гоё одоо халуун будаан дээр шууд асгаад иддэг бэлэн соус. Хөдөө гадаа яваад нөгөө хоолнд таардаггүй хүүхдүүд аялал зугаалгаар авч явахад аягүй тохиромжтой байдаг. 9 сараас дээш сартай хүүхдэд хамгийн тохиромжтой кальцтай вафель буюу ангир уурагтай, омегатай, гүзээлзгэний амттай дөрвөн төрлийн вафель, далайн амьтны хэлбэрийг агуулсан далайн найзууд нэртэй ийм хөөрхөн сонирхолтой загвараар хийгдсэн бас ийм бүтээгдэхүүн байж байгаа. 100% дүпүний орцоор хийгдсэн банан болон төмсний орцтой ийм одоо вафель байж байгаа. За, би XO Imperial брендийн үнэнч хэрэглэгч болоод одоо нэг жил болж байна. За, манай хүүгийн хувьд гэх юм бол энэхүү сүүг бол нэмэлт сүүг уудаг байгаа. Хөхний сүүнийхээ хажуугаар үхрийн сүүний шар сүний уураг учраас аягүй гоё шинэ тэжээлтэй юм байлээ. Тэгээ амтны хувьд ч гэсэн бүр маш гоё амттай. Хамгийн гол нь найдвартай гэсэн хүнс аюулгүй гэрчилгээгээ авсан учраас хүүхдүүд бол ямар ч аюулгүй бүтээгдэхүүнүүдтэй байгаа. Тийм. Тэгээд маш олон нэр төрлийн печеньтэй. Манай хоёр бол бүр маш дуртай иддэг. Хүүхдүүддээ нэг удаа тийм амсуулаад үзээрэй. Хүүхдүүд бол маш дуртай иддэг шүү. Амлаж та бүхэндээ. Тэгээд ээжүүдийн сэтгэлд хамгийн их хүрсэн, ээж аавуудын одоо хамгийн зорин ирж үйлчлүүлдэг бас манай салбаруудаар та бүхэн маань ирэн үйлчлүүлээрэй. Тэгээд хөнгөлөлт ас урамшуулал давхар байдаг шүү. Та бүхэндээ маш их баярлалаа.